Сайн байна уу? Оо, болчлаа. Шинэ он талуусаа. Би мэлгэ амам. Хитэн хийчих. Авч болох юм уу? Нуур харуулахгүй юм. Ой. Даачтэ. Биш. Уудо. Би уу хараана. Ам бэ. Яг. Зөвлөж энэ жагсаад байна шүү. Энэ жагсаад юм уу? Жагсаад гэдэг. Муу чуур хачлаа. Энэ бэлэжтэй энэ цаг энэ цаг хаах гэдэг. Би хаамаа. Энэ биш. Балиад. Би гал бичлэг. Чиний нүур биш. Ай бууда. Биштэй. Та чин. Үчиний хааны хаалт. Энэ. Гүчи хаалт. Дуусан. Яа. Бэл. Ата. Цаг. Энэ цагсаа. Тэмэ. Энэ цагсаа.